Алтай Гашмаар компани ер нь гашмаар хэрэгэлдэг хүмүүс болгонд одоо гашмаартай холбоотой эрэгтэй ашигтай зөвлөгөө, ашлага, тортолгоо, мэдлэгээтэй холбоотой тогтмол зөвлөгөө өгөхөөр бас шийдсэн байгаа. Тэгээ өнөөдөр технологич гэжтэй уулзаад байна. Тэгээд өнөөдрөөс энэ зөвлөгөө маань эхэлж байгаа. Та бүхэн бас ер нь гашмаар бүтээгдэхүүнээ яаж мэдлэг хэрэглэхүүдийн талаар хэрэгтэй мэдээллүүдийг энэ зөвлөгөөнөөс дандаа авч явах болно. За, миний нэрийг Алтан Туяа гэдэг. Би Алтай Гишмэрийн технологич аль ташдаг. За, ноол уур мөтегт хүн болоод ноол уур гэдэг маань өнөөдөр юу вэ гэдгийг эхний ээлжийн та бүхэнд хэлж танилцуулъя гэж бодож байна. Ноол уур маань хамгийн эмзэг уурагт нэгдэл гэдэг. Тийм эмзэг бүтээгт хүн байдаг. Тэгэхээр ноол уур маань ноос, сарлаг, тэмээний ноосноос юугаараа ялгаатай вэ гэвэл хамгийн нарийн уурагт нэгдэл. Энэ юу гэсэн үг вэ гэхээр зэрэг яг хүний өстөө ижлэхнээр ноол уур бүтээгт хүнийг хамаагүй их савндаж угаавал хэсгэрдэг. Хамаагүй их хүүтэй усаар угаавал сундаг. Хит их халуун усаар угаавал ноол уур маань өөрөө хулсны үе шиг юм үйлсэн давхрагтай байдаг. Тэгтэл халуун усанд арах юм бол нөгөө давхаргууд нь бие биерүүгээ шигдэж ороод эсхэрэлт үүсчдэг. Тэгэхээр зэрэг ноол уур маань яагаад тансаг бүтээгт хүн бэ гэвэл өөрөө тийм эмзэг нарийн мэдрэмжтэй тийм ширхэгт учраас тийм тансаг бүтээгт хүн гэж ярьдаг байхгүй юу? Гашмаар бусад бүтээгт хүнээс бусдаас яагаад юм гоё эрхэмсэг байдаг юм бол тэр талаар нь танай жоохон ярьж өгөөч. Энэ ноол уур чи өөрөө хаанч юугаарч орлуулшгүй түүхийд. Өнөөдөр насыг одоо ингээд янз бүрийн химийн ширхэгт бүтээгдэхүүнүүдийг бол ямар нэгэн хими юмар орлуулж болдог. Гэтэл ноолурыг юугаарч орлуулж болдгоо. Одоогор дэлхий дээр ноолурыг орлуулах дайны тийм химийн ширхэгт материал гараагүй. Тэрүүгээрээ өнөөдөр энэ юм маш ховор. Дэлхий дээр өнөөдөр Монгол тэгээд Хятад тэгээд одоо Австралид бас нэг бага хэмжээний хэрэгэлдэг хитгэн улс оронд л энэ ноолурыг гаргадаг энэ амтан маань энэ шүү дээ. Тэгэхээр зэрэг эн чинь яалт байхгүй тансаг, яалт байхгүй ховор нандин имиж бүтээгдэх хүн болж харагдаж байгаа байхгүй. Тэрийг хүн болгон мэддэг учраас ханасан ч харсан тэрийг өмссөн зөв арчилсан байх юм бол тансаг л харагдана шүү дээ. Монгол ноолур бас бусдаасаа илүү нөө давуу чанартай гэж. Тэр талаар та яг юу хэрэг хэлэхтэй. Миний бодож байгаагаар Монгол ноолурын давуу чанар нь энэ өөрөө эрс тэрс уур амьсгал байдаг амтан учраас тий. Кичнээ их ингээд бид нар ноолурыг халуун дулаан гэдэг. Гэтэл халуун газар өмссөн ч гэсэн бас тэгтлээ их халууцдаггүй. Биеийн хөлс дулааны гадагш нь нэвтрүүлж чаддаг. Тэрүүгээр анцлог. Тэгэхгүй ингээд бас нэг зарим нэгэн химийн ширхэгт материал хөлсийг нь гадагш нь гаргахгүй ингээд би барайл гэдэг шүү дээ. Тийм биш. Өөрөө гадагш нь нэвтрүүлж чаддаг, дулааныг бас хадгалж чаддаг. Тэрүүгээрээ давуу анцлогтой байдаг. Тийм учраас Монгол ноолуур маань дэлхийн зах зээл дээр одоо ийм нэр хүнд нөсөөд байгаа шүү дээ. Алтай Гашмаар брендийн талаар та бас давуу тал нь бусад одоо гашмаруудаас ч юм уу те. Тэр талаар та өөрийнхөө сэтгэлийг хуваалцаач. Алтай Гашмаар гэж юу вэ? Манай Алтай Гашмаар Монголда царын ганц үндэсний одоо хөрөнгө оруулалттай үйлдвэр. Тэ? Тэгэхээр зэрэг үндэсний хөрөнгө оруулалттай үйлдвэр гэдэг чинь нэгсэндээ бидний бүх монголчуудын мал оюун ухаан, бүх хүч хөрөнгө, бүх юм шингэсэн үйлдвэр шүү дээ. Тэгэхээр энэ сайхан бүтээгдэхүүнээ бид нэр дэлхийн зах зээлд гаргахын тулд манай дизайнерууд, манай бусад бүх л энэ цанцсан шингэж байгаа бүх хүмүүсийн оюун ухаан шингэсэн байдаг. Тэгээд загварлаг бидний хувьд бол тэгээд маш олон таагаар үйлдвэрлэдэггүй. Бидний загвар ерөөсө хамгийн ихтэй л гэхэд 200-аас 300 ширхэг үйлдвэрлэгддэг. Тэгэхээр зэрэг нэг их олон давтагддггүй загварууд маань. Тэгэхээр ер нь бид нар загварын одоо шинчлэлийг байнга хийж авдаг. Бусад үйлдвэрүүд байнга л байж идэг нэг майк байдаг бол манад тэр майк тэрхүү үедээ гараад уусан дахиад шал өөрөөр гарчих шийтэй. Тэгэхээр зэрэг энэ манай компани онцлог юм уу да?